Угаашл. 1 2 1 2. Нэг нэг нэг. Нэг нэг нэг. За байна. За дуу нь ороод ирсэн шүү дээ. За наймуулаа. За сайн байцгаана уу манайхаа. Энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ за 22-уулаа сайн байцгаана уу. За манайхан бүгдээрээ сайхан live даа идэвхтэй ороод ирээрэй. Өнөөдрийн маань энэ сайхан гайхалтай өдөр бас дашны балжины давхцсан энэ сайхан өдөр Grand System сугалааны хамт олон болвол та бүхэндээ зориулж ээлжит нэгэн сугалаагаа явуулах гэж байна. За 36 болсон байна. 36-уулаа сайн байцгаана уу? За 50 болгоод мэдээлэлээ явуулж эхэлье да. 46. За 50 болсон байна. За. За манайхан бүгдээрээ сайн уу? Хай хай сайн уу? Бүгдээрээ бичээд ороод ирээрээ. Хүрээ хүрээ гэсэн байна. За. Хай сайн уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. За ингээд эрхэм хүндэт Монгол зон болон Монгол ахан дүүс та бүхэнд энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За Grand System сугалааны хамт олон бол өнөөдөр одоо 1 сарын 10 өнөөдөр чи юм лээ? 15 тийм ээ, 1 сарын 15-ны энэ гайхалтай өдөр дашны балжин давхцсан. За энэ гайхалтай сайхан өдөр бол одоо 1000 төгрөг худалдан авалт хийгээд iPhone 17 Pro утасныхаа азтанг тодруулахад бэлэн болсон байна. За тэгээд аз одон гийсэн аавын хүү ээжийн охидыг бол тодруулсаар ирсэн байгаа. Тэгээд манай Grand Systems-ийн хамт олон бол нийгмийн хариуцлагын хүрээнд монголчууддаа Монголынхоо одоо залуучууд тийм ээ, ер нь монгол хүн болгон руу зорьсон юм гайхалтай сайхан төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлээд ажиллаж байгаа. За тэгээд одоо үүний бид бүхэн бол одоо 131 2 азтан бол тодруулсан байна тийм ээ. Өнөөдөр бол 130 аз 132 буюу iPhone 17 Pro утасны бол азтан тодруулахад бэлэн болсон байна. За тэгээд аз нь алгандаа багтаж чадсан Монгол орны өнцөг булан бүрт ажиллаж амьдарч хөдөлмөрлөж байгаа тийм ээ. Монгол улсынхаа хөгжил зэсгэлд төв нэмрээ оруулж байгаа. За мөн одоо дэлхий дахинд тархан суурьшиж байгаа монголчууд маань бол энэхүү одоо сугалаанд маань оролцоод азтан болох боломжтой. За тэгээд ганцхан мянган төгрөгөөр та сугалааны эрхийг худалдаж аваад iPhone 17 Pro утасны эзэн болох боломжтой гэдгийг та бүхэндээ хэлэх нь зүйтэй байх аа. За тэгээд одоо live ыг маань шинэ үзэж байгаа бүх хүмүүстээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайн байцгаана уу? Энх амгалан байцгаана уу? За тэгээд та бүхэндээ мэдээж уламжлал ёсоороо бол Grand System сугалааныхаа одоо хонжуур болоод азын сугалаануудыг та бүхэндээ танилцуулъя тийм ээ. Тэгэхээр мэдээж хэрэг та бүхэн маань азтай, одтой Монгол хүн болж төрсөн энэ гэгээн хувь зохиолд бол одоо та бүхэн маань гайхалтай сайхан байгаа. Мэдээж аз ёндоо нь бол алгандаа багтаж чадсан ийм эрхэм хүмүүсийг бид бүхэн тодруулсаар байгаа. Тэгээд өнөөдөр бол энэ сайхан цаг хугацаан дээр бол эрүүл буяны хишиг үргэлж одоо цацарж байдаг. Энэ гайхалтай өдөр бол та бүхэндээ зориулж нэг сайхан одоо утасны эзэнг тодруулах нь байна. За тэгээд энэ утасны одоо эзэнг тодруулж нэг хүн азтан болоход бол одоо маш томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг оруулж байгаа, том хэмжээний буян үйлдэж байгаа тийм ээ. Нийт нь нэгийн төлөө, нэг нь нийтийнхээ төлөө гэж монголчууд ярьдаг. Энэ сайхан одоо зүйлийн төлөө хөрөнгө оруулж байгаа хүмүүс бол яалтчгүй та бүхэн өнөөдрийн live ыг маань үзэж байгаа та бүхэн юм шүү. Тэгээд та нартаа бас чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлэх нь зүйтэй байх аа. Ингээд нэг хүн гайхалтай сайхан одоо 17 Pro утасны эзэн болох нь байна. За магадгүй та ч байж магадгүй та өөрөө өнөөдөр азтан болох юм бол танд бас одоо энэ сугалаанд авч оролцож байгаа хүн болгон чин сэтгэлээсээ тусалсан, танд ингээд гоё энэ гайхалтай утасны эзэн болгоход хувь нэмрээ оруулсан юм шүү гэдгийг хэлэх нь зүйтэй байх аа гэж бодож байна. За ингээд хамтдаа цөмөөрөө сугалаатайгаа танилцъя. За мэдээллүүдийг бас та бүхэндээ хүргэе гэж бодож байна. За тэгээд Grand Systems Lotto CGMN гэсэн веб сайт руугаа та бүхэн маань. Хэрхэн яаж зочилж одоо орохоо мэдж байгаа байх. За, мэдэхгүй хүмүүс байх юм бол өөрийнхөө одоо Google буюу Safari хэсэг дээр, тийм ээ, утасныхаа хайлтын хэсэг дээр Grand Loto цэг MN гэж бичээд, за ингээд search хэсэг дээрээ дарснаар манай энэхүү Grand Lotto-гийн веб хуудас гарч ирж байгаа. За, энэхүү веб хуудсан дээр маань бол одоо өмнө азтан болсон хүмүүсийн маань зураг ингээд энэхүү дээд хэсгээр нь явж байдаг байгаа. За, ингээд доошоогоо харах юм бол одоо хунжуурууд маань бол ингээд харагдаж байгаа. За, тэгэхээр Grand Systems сугалааны хамт олон бол 2026 он гараад бол нийгмийн хариуцлагын хүрээнд бас томоохон зүйлийг бол онцолж хийж байгаа. Тэр нь юу вэ гэвэл 30 мянган төгрөгийн одоо сугалааны эрхүүдийг бол бас бэлдэж оруулж ирсэн байгаа. За, энэхүү 30 мянган төгрөгийн сугалааны эрх маань бол та 30 мянган төгрөгөөр АЗ 117 сугалаад оролцох эрхтэй болно. За, энэхүү сугалаанд бол хонжвор нь за 2025 оны гайлтай за Land Cruiser 300 автомашин бол одоо энд байршсан байна. Тэгэхээр энэ гайхалтай сайхан төмөр хөлгийн эзэн болох боломж бол танд байна. Тэгэхээр та 30 мянган төгрөгөөр одоо яг худалдан авалт хийгээд ороод ирэх юм бол бас энэхүү одоо азын маань сугалаанд оролцох боломжтой байна. За, одоогоор бол 14% дүүргэлттэй бол энэхүү одоо сугалаа маань явж байна. За, ингээд дотогшоогоо ороод газ мэдээллүүдийг бас та бүхэндээ товчхон танилцуулъя, тийм ээ. Өнөөдөр бас 17 Pro-гийнхаа эзэн тодруулахаас өмнө та бүхэндээ мэдээллүүдийг хүргэе. За, тэгээд Гранд сугалаа 117, АЗ 117, одоо 117 дахь азтан маань болох ёстой. За, мөн одоо 2000 ер нь бол манай Гранд сугалааны хамт олон бол нийтдээ нэг 10 гаруй машиныг бол одоо хүмүүст одоо баяр болгож, тийм ээ, ахуй амьдралд нь хувь нэмэр оруулж бол өгсөн байгаа. За, тэгэхээр энэ гайхалтай сайхан төмөр хөлгийг бол та бүхэндээ тайлбарлаж хэлэхэд бол за тэгээд за доошлуулж байгаа. За, нийтдээ бол сугалаа маань 11,600 ширхэг одоо зарагдах, борлуулагдах ёстой байгаа. Одоо 14 16 хувьтай явж байгаа. За, тэгээд энэ гайхалтай сугалааг бол та бүхэн маань 52 22 14 66 23 гэсэн одоо дансны дугаараар бас та мөнгөө шилжүүлээд гүйлгээний утга дээр нь зөвхөн утасны дугаараа бичснээр бол энэхүү сугалаанд маань оролцох боломжтой болж байгаа. За, энэ сугалаанд бол нэгдүгээр байр буюу одоо супер хонжвор маань бол Land Cruiser 300 автомашин 2025 оны гайлтай ийм сайхан төмөр хөлгийн эзэн болох боломжтой байх нь ээ. За, хоёрдугаар байранд бол одоо бэлэг бэлгийн дээд бэлэн мөнгө болох 2 сая төгрөгийг бол та бүхэнд өгөх нь байна. Азийн дон хийсэн тэр эрхэм хүнд бол одоо гайхалтай сайхан 2 сая төгрөгийн эзэн болох нь байна. За, тэгээд одоо 3 дугаар байр буюу нийтдээ 18 хүн тус бүрд бол одоо 50 сугал 5 55 сугалааныг бол одоо эрхийг бол хүн болгонд бол бэлэглэх нь байна. За, тэгэхээр та бүхэн маань бас одоо энэхүү сайхан 30 мянган төгрөгийн сугалаанд оролцоорой. За, тэгээд загвар бол Lexus 300 автомашин 2025 онд үйлдвэрлэгдсэн, 2025 оны гайлтай, хамгийн гол нь тэг километртэй гэж байгаа. За, тэгээд энэхүү одоо машинд маань одоо сүүлийн үеийн одоо машинд байдаг дэвшилтэт технологи бүх зүйл бол энэхүү одоо машинд маань багтсан байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй байх. Та бүхэн маань бас Азийн дунд тэгэхэд ороод ирээрэй гэж та бүхнээсээ хүсье. За тэгээд урамшуул 3 жилийн баталгаа бүхэн 6 удаагийн тос солих үйлчилгээ, өвлийн дугуй, тийм ээ, өвлийн үйлчилгээг энэ бас манай хамт олон бол хийгээд та бүхэнд ингээд өгж байгаа шүү гэдгийг хэлэх нь зүйтэй байх аа. За, ингээд өмнөх хэсэг рүүгээ буцъя. За, ингээд 30 мянган төгрөгөөр та 300 автомашинтай Land Cruiser 300 автомашинтай болох боломжтой болвол бас нэгэн томоохон одоо хувь нэмэр оруулж байгаа монголчуудад ахуй амьдралд нь бас томоохон хэмжээний хөрөнгө оруулалт оруулахаар зүйл бол 30 мянган төгрөгөөр 30 сая төгрөгийг хожих боломжтой. За, тэгээд том мөнгө, том боломж гэдэг нэртэй энэхүү сугалаанд маань та бүхэн маань оролцох боломжтой. АЗ 130 гэсэн одоо энэхүү сугалаа маань бол 30 мянган төгрөгөөр та бүхэн маань оролцоод 30 мянган төгрөгийн эзэн болох, 30 сая төгрөгийн эзэн болох боломжтой. Та бүхэн тэгэхээр хэдэн ч сугалааг бол худалдан авах боломжтой. Ер нь бол 60, 90, 120, 150 те хэдэн ч төгрөгөөр та бүхэн сугалаагаа авах боломжтой. Ганцхан нэг зүйлийг бас давхар давхар анхааруулж хэлэх зүйл юу гэхээр гүйлгээний утга дээр нь та өөрийнхөө утасны дугаарыг л үнэн зөв бичсэн байх хэрэгтэй. Ард талд нь ямар нэгэн аз одоо те хиймэр мэмэр янз бүрийн одоо үг үсэг бичих хэрэггүй, эсвэл ард талд нь нэг цифр тоо бичих хэрэггүй. Зөвхөн утасны дугаарынхаа 8 оронг л гүйлгээний утга дээр нь бичснээр манай системээс танд эргүүлээд сугалааны кодыг чинь мессежээр илгээгээд очиж явуулах юм аа. За, дараачийн хэсэг нь энэ маань бол одоо 6% дүүргэлттэйгээр бол энэхүү одоо 30 мянган төгрөгийн 30 сая төгрөгийн хонжвор маань бол 6% дүүргэлттэйгээр одоогоор явж байна. Тэгэхээр та бүхэн манаас одоо мэдээж 2026 он гарсан байна. Гал морь жил одоо удахгүй гарах гэж байна. За, энэ сайхан босгон дээр бол та бүхэн маань магадгүй 30 сая төгрөгийн эзэн болох боломж бол байна. За, ингээд та бүхэн энэхүү сугалаандаа бас хамтдаа нэгдээрэй гэж бас та бүхнээсээ хүсье. За, тэгвэл 1 сая төгрөгийн азтан, за мөн одоо iPhone 17 Pro, за мөн одоо Toyota. Crown, тийм ээ? Crown автомашины эзэн болох боломж бас байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдийг бол энэ гурван сугалаа маань бол одоо бид нарын авч заншсан. Өнөөдөр бид нар бас одоо 17 Pro Max-ийн эзэн тодруулах, Pro-ныхаа эзэн тодруулах чинь. Тэгэхээр 1000 төгрөгөөр та бүхэн сугалаагаа худалдаж аваад эдгээр гурван сугалаанд бол оролцох боломжтой. За, тэгэхээр энэхүү сугалаанд оролцохдоо бол одоо 1 сая төгрөгийн сугалааг хэрвээ та сонгож байгаа бол шууд оролцох цэс дээр дарах ёстой. За, шууд оролцох цэс дээр дарангуут утасны дугаар хийх хэсэг гараад ирнэ. За, энэхүү утасны дугаар хийх хэсэг дээр та өөрийнхөө утасны дугаарыг зөв оруулаад, за тэгээд дараах гэдэг товчон дээр дарах юм бол сугалааны тоо ширхэг гараад ирнэ. Хэдэн сугалаа авах вэ те? 1 2 3 4 гээд ингээд сугалааныхаа тоо ширхгийг та өөрийнхөө боломж болцоо, тийм ээ, ёндоондоо тааруулаад, магадгүй одоо таны азын тоо байх юм бол азын тоондоо зориулаад та сугалаагаа авах боломжтой. За, тэгээд мөн сугалааныхаа тоо ширхгийг оруулаад дараагийн гэдэг товчон дээр дарахад ер нь бол таны сугалааны тоо, үнийн дүн, утасны дугаар хэсэг гарч ирнэ. Тэр хэсгийг та бүхэн маань сайн нягталж хараад дараагийн хэсэгт дарахад бол одоо гүйлгээ хийх буюу банкны одоо QR код application хэсэг рүү орох хэсэг маань ингээд шилжиж гараад ирэх юм а. Тэгэхээр та бүхэн маань эдгээр одоо сугалаануудыг бол яг энэ зарчмаар ингээд авах боломжтой гэдгийг та бүхэнд хэлэх нь зүйтэй байх. За, 1 сая төгрөгийн азтан, 17 Pro гар утасны азтан, за тэгээд мөн одоо 1000 төгрөгөөр Toyota Crown Royal Salon буюу SR2 гайхалтай энэ одоо төмөр хөлгийн эзэн болох боломжтой байх нь байна. 2016 онд үйлдвэрлэгдсэн 2025 оны гайлтай ийм сайхан төмөр хөлгийн эзэн болох боломж бас та бүхэнд байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй байх. Энэ машины маань онцлог бол одоо өрүүл хаална, суудал хаална, өөрөөсөө ориг хөгжимтэй өвлийн дугуй, тийм ээ, бүх зүйлийг нь одоо бид бүхэн ингээд хийгээд өвлийн үйлчилгээг нь хийцэн байгаа. Тэгэхээр ер нь бол одоо азтангуудтай бол бид бүхэн аз хиймрийн ерөөгөөд бэлэгдээд, тийм ээ, улам сайхан мялаагаад ямар нэгэн одоо тэр азтан болсон хүний карманаас ямар нэгэн санхүүгийн одоо мөнгө гарахгүйгээр тэр зүх боломжуудыг бид бүхэн олгож энэ гайхалтай сайхан сугалаануудаа та бүхэндээ хүргэдэг байгаа шүү гэдэг нь хэлэх нь зүйтэй байх аа. За, тэгээд удахгүй болох тохирлууд гэдэг бас энэхүү одоо вебсайтан дээр нь харагдаж байгаа, тийм ээ. За, ингээд доош нь гүйлгэнгүүт удахгүй болох тохирлууд. За, 2000 одоо 12 сарын 27-нд 25 оны 12 сарын 27-нд АЗ 132 сугалаа маань бол эхэлсэн. За, энэ маань бол одоо өнөөдөр яг одоо, тийм ээ, та бүхний маань дундаас аз одоно хийсэн тэр эрхэм хүмүүсийн маань дундаас бол энэ гайхалтай сайхан сугалааны эзэн маань тодрох гэж байна. За, тэгээд үргэлжлүүлээд Toyota Camry автомашин, тийм ээ, SR2 буюу энэ гайхалтай сайхан автомашины эзэн одоо бол АЗ 126. За, 2026 оны 1 сарын 18-ны өдөр бол одоо 20 цагаас яг энэхүү одоо шууд live-аараа болсон гайхалтай сайхан төмөр хөлгийн азтангаа бол бид бүхэн 1 сарын 18-нд 20 цагаас бол тодруулах нь байна шүү. За, мөн одоо 1 сая төгрөгийн азтан маань бас удахгүй тодорно. Одоогоор бол дүүргэлт нь арай хараахан 100% хүрч амжаагүй байна. 85% та явж байгаа. За, дүүргэлт 100% болвол бид бүхэн 1-2 хоногийн дотор энэхүү одоо азтангаа бол бас тодруулдаг байгаа гэдгийг та бүхэнд хэлэх зүйтэй байх. Тэгэхээр манайхан бол одоо шууд live-ын үеэр орж ирээд л, тийм ээ. За, одоо худалдан авалт хийж болох уу? Одоо энэ 17 Pro-д чинь оролцож болох уу гэх, тийм ээ. За, одоо гэс шилжүүлээд орчих л та болох уу болохгүй юу гэдэг. Тэгэхээр ер нь бол одоо та 17 Pro Max бол орох боломжгүй. Яагаад тэгэхээр энэ маань 100% болоод дүүрчихсэн байгаа. А харин та сая төгрөгөнд одоо азтан болох боломжтой. 1000 төгрөгөөр та сугалааны эрхээ худалдаж аваад, за тэгээд энэхүү сая төгрөгийн төлөө бас өрсөлдөх боломжтой байх нь шүү гэдгийг хэлэх нь зүйтэй байх. Тэгээд live явж байгаа тухайн өдөр тухайн цаг хугацаанд дээр live үзэж байгаа хүмүүс маань магадгүй одоо шинээр орж ирж байгаа, шинэ live үзэж байгаа манай Grand Systems-д нэгдэж байгаа хүмүүс байх юм бол та 1000 төгрөгөөр сугалаа аваад азтан болох боломжтой байна. 30 мянган төгрөгөөр сугалаа аваад азтан болох боломжтой байна. Энэ бүх боломжуудыг та бүхэнд олгож байгаа. За, тэгээд энэхүү одоо вебсайт дээр маань бол одоо өмнө одоо сугалаанд маань азтан болсон хүмүүсийн маань энэ highlight хэсэг бас байгаа, тийм ээ. За, тэгэхээр бол одоо 1 сая төгрөгийн азтан 100 АЗ 134 гэдэг, тийм ээ. 1 сарын 13-нд тодорсон байна. Сугалааны дугаар нь тэг 2 52 гэх жишээний тий. За, доод талд нь live үзэх гэдэг ийм цэс байгаа. Энэ хэсэг дээр дараад орох юм бол яг тухайн өдрийн одоо тэр өдөр болсон live-ыг та бүхэн маань одоо ухраагаад үзэх боломжтой байх нь, тийм ээ. Энэ live руу ороод ямар хүн азтан болсон, яг энэ серийн дугаартаа тулж байна тулахгүй байна уу гэдгийг бас нягталж шалгах боломжтой байх нь. Ер нь манай Grand Systems-ийн хамт олон болвол одоо нийгмийн хариуцлагын хүрээнд ямар нэгэн хүнд эргэлзээ, тийм ээ, учруулахгүйгээр яг чин шударгаар live-уудаа, за азтангуудаа тодруулж явуулдаг байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлэх нь зүйтэй байх аа. За, тэгээд Grand Systems веб хуудас маань бол ингэж харагдаж байна. За, нэг зүйлийг та бүхэндээ хэлэхэд бол Grand Systems-ийн энэхүү веб хуудсан дээр баруун дээд буланд нь сугалаа шалгах гэсэн хэсэг байгаа. За, энэхүү сугалаа шалгах гэсэн хэсэг дээр маань та бүхэн дарж ороод. За, сугалаа шалгах хэсэг дээр дараад оронгуут утасны дугаараа хийх мэдээлэл гараад ирнэ. За, энэхүү утасны дугаараа оруулна уу гэсэн мэдээлэл дээр та одоо өөрийнхөө утасны дугаарыг хийгээд шалгах хэсэг дээр дарснаар танд хэдэн сарын хэдний өдөр, за хэдэн мянган төгрөгөөр сугалаа авсан байна. Танд хэдэн сугалааны эрх байгаа вэ гэдэг нь бүгд харагдах юм аа. За, тэгэхээр та бүхэн маань бол утсан дээрээ ирсэн одоо сугалааны кодуудыг энэхүү вебсайтаар маань ороод бас тулгаад харах боломжтой байх нь байна. За, ингээд энэ бүхий л боломжуудыг та бүхэндээ бас нэг юм эргэлзээ төрүүлэхгүй бүх боломжуудыг бол манай хамт олон энэ залуучууд маань бол хийгээд явж байгаа шүү гэдгийг хэлэх нь зүйтэй байхаа. Тэгээд ер нь бол ихэнхдээ бас одоо манай Grand Systems-тэй нэгдэж байгаа ихэнх хүмүүс маань залуучууд байна, тийм ээ. За, ер нь бүхий л насны хүмүүс азтай одтой байгаад сугалаанд маань азтан болж байна. Тэгэхээр аз гэдэг зүйл ер нь хаана хэнд байдаг вэ гэхээр зүгээр боломжийг төрүүлж харж чадсан хүнд байдаг. Тийм ээ. Тэгэхээр одоо хамгийн сайн нягталж чадсан, боломжийг харж чадсан хүнд байдаг. Тэгэхээр ер нь бол манай Grand Systems сугалаа бол одоо Монгол Улсын сангийн яамны тусгай зөвшөөрөлтөө, хөрөнгийн биржинд бүртгэлтэй, тийм ээ, буух эзэнтэй, буцах хаягтай, та бүхнийг хэзээ ч одоо хуурж эхлэх ийм зүйл гаргахгүй, ил тод нүдэн дээр шударга явж байдаг. За, мөн одоо дэлхийн стандарт болох тоног төхөөрөмжүүдийг бас оруулж ирээд энэ Монгол орондоо суурьшуулаад, тийм ээ, энэ сугалааны нэг эргэлзээг аль болох арилгаад хүнд нэг үнэн зөв бодит мэдээллийг өгөөд дээрээс нь шударгаар сугалаагаа явуулъя гэсэн зорилготой манай Grand Systems-ийн хамт олон ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За, ингээд ерөнхий мэдээллүүд маань бол ийм байна. Та бүхэн маань энэ 2026 онд одоо удахгүй Монгол түмний гайхалтай сайхан томоохон баяр болох, тийм ээ, цагаан сарын баяр болох гэж байна. Хүн болгон цагаан сараар шинэ дээл өмсөөл нэг аав ээждээ очиж золгоол аз жаргалыг мэдрээл тийм нэг сайхан халуун дулаан байдаг штэ. Энэ сайхан мөч дээр чинь бас баяр дээр баяр нэмээл та бүхний маань сугалаа авсан хүн болгоны хайр шингэсэн, хүсэл шингэсэн тэр ерөөл болгон чинь энэ Ланд 300 автомашин болоод нэг одоо өрх гэрийг, тийм ээ, баярлуулаад магадгүй нэг одоо аавыг гайхалтай сайхан төмөр хөлгөөр болоод тэр ааваар хань ижил үр хүүхдүүд нь баярлаад инээд хөөр те цагаан сараар нэг сайхан хайр дүүрэн сууж явах тэр боломж бол байгаа. Тэгэхээр та бүхэн маань яг одоо бас энэхүү одоо 30 мянган маань сугалаанд бас идэвхтэй оролцоорой гэж хэлэх нь зүйтэй байх. За, тэгээд нэг зүйлийг бас дахиад тодтоод хэлчихье. За, Land Cruiser-ийн маань дансны дугаар нэг өөр байгаа. За, мөн одоо 30 саяын маань дансны дугаар бас нэг өөр байгаа шүү гэдгийг та бүхэнд хэлье. Тэгэхээр энэхүү одоо постерийнхаа хэсэг рүү дараад оронгуут дансны дугаарууд нь өөр өөр байгаа. Тэн дээр нь та бүхэн маань гүйлгээгээ хийгээд сугалаагаа худалдаж авах боломжтой. Мөн шууд веб хуудасаараа түрүүний миний тайлбарласнаар шууд оролцох гээл оролцох боломжтой, тийм ээ. Утасны дугаар гарч ирээл утасны дугаараа оруулаад ингээл сугалааны тоо ширхгээ ингээл баталгаажуулаад ингээд сугалаагаа авах боломжтой гэдгийг та бүхэндээ хэлье. За, тэгээд маш их зүйлийг нуршаад яг өнөөдөр одоо азанд багтаж ядсан тэр эрхэм хүн бол азтан болох гээд өөрийгөө хүлээгээд магадгүй эсвэл нэг хүн айгүй завгүй одоо нэг газар ажил хөөцөлдөөд явж байхад нь тэр хүн азтан болчих магадгүй. Тэгэхээр өнөөдөр бол одоо аз ёндоо гэдэг зүйлийг цөмөөрөө хаана байна, тийм ээ, хаанаас тодорхой Монгол орны өнцөг булан бүрээс азтангууд маань сугалаагаа худалдаж авсан байгаа болохоор хаанаас ч хамаагүй тодрох боломжтой. За, тэгээд та бүхэндээ Гранд Лото цэгийн минийхээ яг одоо манай азын сугалаа бол яг энэ дүрмээр явдаг. Тэгэхээр энийг цөмөөрөө бас хамтдаа шалгая, тайлбарлаж өгье гэж бодож байна. За, тэгээд iPhone 17 Pro утасны маань азтан. За, ингээд дөрвөн оронтой азын дугаар гарч ирэх нэ. За, тэгэхээр энэ дээр бол ингээд бага хэлбэрээр байрлуулсан тоо бол тэгээс 9 хүртэл тоо. За, жишээлх юм бол тэгээр эхэлсэн 746 ширхэг сугалаа байна гэсэн үг. За, нэгээр эхэлсэн 742 сугалаа байна гэсэн үг. Тэгэхээр та бүхэн маань энд дэлгэцэн дээр ерөнхийдөө харж байгаа бах. За, 9-өр эхэлсэн 743 ширхэг сугалаа байна гэх жишээний, тийм ээ. За, эдгээр одоо сугалаануудаас нийтдээ нэг л азтан цөмөөрөө тодруулах юм. Тэгэхээр хамгийн их одоо магадгүй ингээд баруун гараа чанга атгаж чадсан хүн, тийм ээ, эсвэл аз ёндоонд итгэж байдаг одоо өөрөө яг авъя гэж тэмүүлж чадсан, хүсэж чадсан тэр хүн бол азтан бол хүмүүсийг нэг л би авна даа гэж бодоод авсан болов уу гэж би ерөнхийдөө бодож байна. За, тэгээд нэг жоохон үзэгчидтэйгээ харилцъя. За, баярлалаа. Анд баярлалаа гэсэн байна. За, Давгсүрэн Мөнхбат аз 13 гэсэн байна. За, 13-ын тоо бол бас гоё тоо байж магадгүй шүү. Таны азын тоо бол аз эвэх болтугай. За, 10 сугалааны нэг нь 17 Pro Max байгээ гэсэн байна. Хүрээ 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 байгээ гэж байгаа шүү дээ, тийм ээ. За. За аз ёндоо гэсэн байна. Аз эвээгээ гэсэн байна. Аз эвэх болтугай, оргилмаа оргилмаа. За, хаа өдрийн мэнд ээ гэсэн байна. Хандаадаа өдрийн мэнд хүргье. За, ингээд азан алгандаа багтсан эрхэм хүмүүн. Та бүхэн маань, тийм ээ, одоо яг 142 3 хүн үзэж байна. Бүгдээрээ өнөөдрийн маань энэхүү гранд цуглаанд нэгдсэн хүмүүс байх гэж бодож байна. Хэрвээ нэгдэж амжаагүй байх юм бол та бүхэн маань манай гранд цуглаандаа нэгдээд, тийм ээ, сугалаагаа аваад ороод ирээрэй. 1000 төгрөгөөр та бүхэн сугалаа авах боломжтой. За яг хүү дээ хүн болгон л 1000 төгрөг карманд байж л байдаг юм чинь авчий ч юм уу нэг их акцент өгөхгүй байж магадгүй. Гэхдээ та тэр 1000 төгрөгөөрөө авцсан байхад азтан болчих боломж бол танд байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй байх. Тэгээ та бүхэн маань ер нь бол аль болох боломжийг маш сайн харж байгаарай. Тэгээд ер нь бол гадуур маш олон сугалаанууд явж байна. Хамгийн гол нь, тийм ээ, сангийн яамны зөвшөөрөлтөй, хөрөнгийн биржид бүртгэлтэй, буух эзэн буцах хаягтай. За тэгээд одоо шилэн хороо буюу одоо дэлхийн стандарт сугалаанууд яаж явагдаж байна, хэрхэн явагдаж байна, үнэн шударга явагдаж байна гэдэг бүх зүйлийг судлаад яг энэ Монгол нутагтаа оруулж ирээд нутагшуулсан энэ сугалаандаа та бүхэн нэгдээрэй гэж бодож та бүхнээсээ хүсэх байна. За тэгээд аз аз гэж юм. За эхлэе эхлэе гэж. За эхлэе эхлэе. Ерөнхийдөө бол одоо ингээд эхэллээ. За хүрээ хүрээ гэсэн байна. Аз эвэгээ би бүр арц уугуулсан гэнэ. За ананд ананд ямар гоё юм бэ. Арц буугуулсан өнөөдөр чинь тэгэхдээ их ерөөл буянтай өдөр байгаад шүү дээ, тийм ээ. Дашны балжин ням давхцсан. За тэгээ сайхан тэнгэр хангаа маань хур хайрласан цас орж ийн гадаа, тий. За тэгээ ер нь бол ингээд нэг юм хүний тохироо, юмны учраа бүрднэ гэдэг чинь их сайхан байдаг шүү гэж бас та бүхэндээ хэлэх байна. За төрсөн өдрөөр азтан болно л гэж шүү. Пүрэвсүрэн дэлгэр цэцэг ямар гоё юм бэ. За өнөөдөр төрсөн байна. 1 сарын 15-ны өдөр төрсөн байна. За азтан болох болтугай хүрээ хүрээ. За сая машины сугалаа биз дээ гэнэ биш ээ манай бэлгээ. За бэлгээ маань бол манай сая машин байхгүй. Ер нь бол Camry машин байгаа. 1 сарын 18-ны өдөр Camry машина 20 цагаас бид бүхэн тодруулаад өгөх юм шүү. Азтай хүндээ өгөх юм. За хүрээ хүрээ нэг за нэг 17 порой барьчих да к к к гэнэ. Болормаа болормаа. Тэгээрэй миний эгч. Та л яг барина да. Яг ингэж нэг хүсэж чадсан хүн барьдгийн шүү. За тэгээд өнөөдрийн маань энэхүү одоо сугалаанд оролцсон нийт хүмүүстээ маш их баярлалаа. Та бүхэн нэг хүнд томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг оруулах чинь магадгүй та өөрөө азтан болох юм бол энэ сугалааг зүрх сэтгэлээсээ зорж авсан, авъя гэж тэмүүлж чадсан, тийм ээ. Сугалаанд хувь нэмрээ оруулж, сугалаанд идэвхтэй оролцсон тэр хүний сэтгэл зүрх хайр шингэсэн ийм гайхалтай сайхан утасны эзэн болох нь байна шүү. За ингээд та бүхэнтэйгээ үргэлжлүүлээд одоо бөмбөлгөний машинаа тайлбарлая. За тэгэхээр түрүүний миний хэлсэнчлэн дэлхийн стандарт хаана явж гин вэ? Одоо ер нь сугалаа хаана явж гин вэ гэдэг зүйлийг манай залуучууд бол маш ихээр судалсан, судалгаа хийсэн, тийм ээ. Тэр үндсэн дээр бол энэхүү бөмбөлгөний машиныг оруулж ирсэн. За дөрвөн шилэн хорготой. За дөрвөн шилэн хоргондоо болвол бид бүхэн бөмбөлгөө хийх ёстой байгаа. За тэгэхээр энэхүү одоо бөмбөлөг маань бол одоо нэг бөмбөлөг бол нэг тоог илэрхийлж байгаа. Тэгэхээр тэг 1 2 3 4 5 6 7 8 9 гэсэн 9 цифр байна. 9 бөмбөлөг байна гэсэн үг, тийм ээ. За энэхүү одоо бөмбөлгийг болвол Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулж байгаа, тийм ээ, албан ёсны зөвшөөрөлтөй одоо шалгалт тохируулалтын лабораторид бол одоо албан ёсоор ингээд гэрчлүүлээд одоо дөрвөн бөмбөлгөндөө тус бүрд нь ингээд одоо гэрчилгээг ингээд авдаг байгаа. Тэгэхээр энд бол одоо ингээд дөрвөн ширхэг гэрчилгээг нь бол авсан. Ямар ч одоо асуудалгүй норм нормативынхаа дагуу бөмбөлгөнүүд байна. Ингээд сугалааг явуулах боломжтой гэдэг үүднээс эхлээд сангийн яамны зөвшөөрөл, хөрөнгийн биржид бүртгэдэг. За дараас нь одоо бөмбөлгөө явуулахын сугалааныхаа зөвшөөрөл те жин хэмжүүрийг аваад ингээд ажиллаж байгаа залуучууд байгаа. Тэгэхээр ямар нэгэн эргэлзээ төрүүлэхгүй, хүний гар орохгүй, магадгүй одоо би нэг сугалааг нь хуйлаад ч юм уу эсвэл энэ дотроос ингээд гараа хийгээд хуйлаад авахаар нэг хүнд нэг юм хоёр дахь сэтгэл төрөөд байдаг шүү дээ. За энэ одоо хэний сугалч уу яач вэ гэж бодогдоод байдаг шүү манайхаа. Би бол бас тиймэрхүү сугалаанд оролцож л байсан. Тэгээд тийм сэтгэл төрөөд байдаг болохоор ер нь бол хамгийн итгэлтэй, хамгийн зөв, хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи энэхүү шилэн хоргоор азтнаа тодруулж байгаа. Энэхүү бөмбөлгөний азтан тодорч байгаа нь бол маш гоё юм аа. За тэгээд нэг зүйлийг бас та бүхэндээ сануулan хэлье. Гүйлгээний утхан дээр нь утасны дугаараа бичээд утасны дугаарт нь эргээд код очиж байгаа. Тэр кодыг энд ингээд хүн суугаад ингээд одоо код боловсруулаад таны утасны дугаар руу илгээж байгаа зүйл ерөөсөө байхгүй. Юу вэ гэхээр бид бүхэн програмчлагдсан, тийм ээ. Програм дээр таны утасны дугаар ирлээ, үнийн дүн ирлээ тэнд чинь задаллаа 15 мянган төгрөг ирсэн бол 15 ширхэг сугалааны кодыг рандомоор програм өөрөө боловсруулаад тань руу илгээж байгаа. За тийм болохоор ямар нэгэн одоо надад нэг ийм код илгээчлээ, ийм код илгээж өгөх гэсэн юм байхгүй. Тэр бол үнэхээр л таны аз ёндог одоо итгээд аз ёндогийг чинь ингээд одоо баталгаажуулаад сугалааны код очдог шүү гэдгийг бол бас хэлэх нь зүйтэй байхаа гэж бодож байна. За ингээд хамтдаа сугалаагаа эхлэх үү? За манайхан эхлэе эхлэе гэдээ нэг бичээд тэ. За, 300-ийн сугалаа хэзээ явагдах вэ гэнэ. 300-ийн маань сугалаа бол одоо нэг 16%, 17% дүүргэлттэй байгаа. Тэгэхээр 100% дүүрсний дараа 1-2 хоногийн дараа бол одоо бид бүхэн сугалаагаа бол шууд одоо явуулдаг байгаа. Тэгэхээр та бүхэн маань худалдан авалтаа хийгээд 300-ийнхаа сугалаанд ороод ирээрэй, 30 саяынхаа сугалаанд ороод ирээрэй. Ер нь одоо 1000 төгрөгөөр ч гэсэн сугалаагаа аваад, тийм ээ. Бүх сугалаандаа сайхан идэвхтэй ороод ирээрэй гэж хүсэх байна. За, одоо эхэлье. Ямар их нуршид юм бэ гэнэ. За, уучлаарай. Одоо шууд эхэлье. За яа манайхаа. За эхэлье гэж. За, гоё. За энэ тавьчих. За, ингээд одоо хамгийн эхнийхээ машинд бол бөмбөлгөө хийх гэж байна. Тэгэхээр хамгийн эхний машин ажилласнаас 50 секундын дараа хоёр дахь машин маань ажилладаг. За, энэ хоёр дахь машин ажилласнаас 50 секундын дараа гурав дахь одоо машин маань ажилладаг. За, тийм болохоор та бүхэнд аль болох одоо бөмбөлгөнүүдээ бол ил тод харуулад хэлнэ гэдгийг одоо хийнэ гэдгийг хэлэх нь зүйтэй байх. За, мөн дээрээс нь гэх юм бол нэгдүгээр одоо хорго ажиллаж байхад эндээс камер бол хөдлөхгүй. За, энэ дээр одоо бөмбөлөг гарч ирсний дараа л камер маань хөдөлж дэлгэц рүү бас харуулдаг байгаа шүү гэдгийг хэлэх нь зүйтэй байх аа. За, ингээд хамтдаа бөмбөлгөнүүдээ эхнийхээ шилэн хоргонд бол цөмөөрөө хамтдаа хийцгээе. Аа, за. За, тэгье. За. За. За, эхний шилэн хоргоны бөмбөлөг тэгээс ахуулаад 9 оронтой цифр маань энэхүүд харагдаж байна. За. За, хоёр дахь. За, тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээ харагдаж байна, тийм ээ. За, гурав дахь цифр маань мөн адилхан тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд гурав дахь шилэн хоргоны маань бөмбөлөг харагдаж байна. За, дөрөв дахь шилэн хоргоны бөмбөлөг тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, яг нэг ижил хэмжээтэй яг стандартын дагуу ийм бөмбөлгнүүд маань байгаа. За. За, ингээд азна гэж ядаж байгаа аавын хөө ээжийн охидыг яг тодруулъя. За, эхний бөмбөг тэг орлоо. За, нэг орлоо, тийм ээ. За, нэг орлоо. Хоёр орлоо. Гурав орлоо. За, дөрөв орлоо. Тав орлоо. За, 6 орлоо. За, 6 9-ийн тоон дээр жоохон эргэлзээ үүсээд байдаг. Тэгэхээр 6 маань өөрөө гэдсэн доороо зураастай байгаа. Тэгэхээр ерөнхийдөө зүгээр гэсэн үг, тийм ээ. А, тийм үү. За, 7 орлоо. За. За, 8 орлоо. За, 9-ийн тоо маань өөрөө доороо зураастай байгаа. Тэгэхээр 9 6-гийн тоон дээр бол ямар ч нэгэн эргэлзээ байхгүй гэж та бүхэндээ хэлэх нь зүйтэй байх аа. За, ингээд шилэн хоргыг автоматар түгжлээ. За, ингээд би нэг л товчийг дарах ёстой. За, ингээд хамтдаа өнөөдрийнхөө 17 Pro Pro-гийн азтанг тодруулъя. За, ингээд бөмбөлөг маань ажиллаж эхэлсэн. За. За, 9. Эхний бөмбөлөг маань 9. За, одоо дэлгэц рүү та бүхэндээ харуулъя. За, эхний бөмбөлөг маань 9 гарч ирж байна. За. Бүгд орох нь байна, тийм ээ. За, хоёр дахь машинд маань бол бөмбөлөг маань бүгд орох нь байна. За, ингээд та бүхэнд харуулаад хийчихье. Тэг орсон. Нэг орсон. Хоёр орсон. Гурав орж байна. Дөрөв орж байна. За, тав орж байна. 6 7 8. За, 9 орсон. За, ингээд 50 секундын дотор бас ялс хийх болохоор энэ дээр жоохон бас яарах хэрэгтэй байдаг юм байна. За, ингээд одоо хоёр дахь машин маань бол шууд өөрөө автоматар ажиллаад явна. Нэг л товчийг дарах ёстой. За. За, хоёр дахь бөмбөлөг маань 4. За, 4. За, 94. Ямар тач гараад ирсэн шүү. За, 94-ийнхэн байна уу манайхаа? 94 байна уу? За, 94-ийнхэн байвал хариулаад яваарай. За, гурав дахь бөмбөлгөө хамтдаа хийцгээе. За, гурав дахь бөмбөлөг тэг орлоо. Нэг орлоо. Хоёр орлоо. Гурав орлоо. Дөрөв орлоо. За, тав орсон. 6 орсон. 7 8 орсон. За, 9 орлоо. За, ингээ гурав дахь машинаа хамтдаа түгжицгээе. За, гурав дахь машинаа хамтдаа түгжсэн. За, эхний хоёр цифр маань 94 таарсан байгаа. За, гурав дахь одоо бөмбөлгөний машин маань хэдэн номерын цифртэй бөмбөлөг гаргаж ирэх вэ? За, эзэн алгандаан багтсан аавын хүү ээжийн охид ороод ирээрээ. За. За, аз аз гэсэн байна. Ай яа яа. 6 гэж харлаа штэ гинэ. 9 шүү. За, дахиад 4. Дахиад 4 гараад ирлээ. За, дахиад 4 гараад ирсэн. За, програм маань уншиж байна. За, 944. 944. За, 944. За, ингээд хамгийн сүүлийнхаа машинд бөмбөлгийг хий. Тэг орлоо. 1 орлоо. За, энэ дээр 4 5 8 орохгүй юм тийм ээ. 1 орлоо. За, 2 орлоо. 3 орлоо. За, 4 орохгүй, 5 орохгүй. 6 орлоо. За, 7 орлоо. 8 орохгүй, 9 орлоо. За. За, ингээд 4 5 8-ын цифр орохгүйгээр цифрүүд нь бол шилэн хоргонд маань байршлаа. За, ингээд азтай аавын хүү ээжийн охин Монгол орны өнцөг булан бүрээс тодорох ёстой. Хаанаас тодорох вэ? За, 7. За, 7 гараад ирсэн. За, манайхан хараарай. 7 гараад ирсэн. За, энэ доогуур бол харагдаж байна тийм ээ. 94 47. Энэ дээр бол одоо лазер нь томруулдаг одоо линз байгаа тийм ээ. Тэгэхээр энэхүү одоо бөмбөлгөний машины маань доор бол 94 47 гэсэн азийн дугаар гарч ирлээ. За, 94 47. За, 95 55 78 гэсэн байна. Ямар гоё дугаар вэ? 95 55 78. За, манай Grand Systems-ийн хамт олон бол сүүлийн хоёр цифрийг бол одоо нууцладаг байгаа. Тэгэхээр бид бүхэн бол одоо хувь хүний нууц тийм ээ, тэр зүйлийг бол одоо бодож нууцладаг байгаа. За, 95 58 78. За, одоо би сүүлийн хоёр оронг нь хийгээд залгана. За, тэгэхээр азна гэсэн аавын хүү. За, байна уу манайхаа 95 55 78 гэсэн одоо хүн хэрвээ байгаа бол наашаа манайхаа байна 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 би байна гэж ороод ирээрэй. Би тань руу одоо яг одоо залгах гэж байна. За. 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 За, залгасан. За, ингээд өнөөдөр одоо энэ сайхан дашны балжинанд давтсан тийм ээ 2026 оны 1 сарын 15-ны энэ гайхалтай өдөр энэхүү одоо азтан маань бол iPhone 17 Pro утасны эзэн боллоо. Grand Systems-ийн хамт олон бол нийгмийн хариуцлагын хүрээнд маш их зүйлүүдийг хийж байгаа. За, энэний маань нэг болж одоо тийм ээ энэ азтанд маань бас хувь нэмэр оруулж азийн сугалаанаас худалдаж авсан нийт монголчуудад маш их баярлалаа. За, ингээд азтан маань утсаа авах нь уу? За, магадгүй дуудулж явах шиг байна. Магадгүй энэ тэнд завгүй ажил хөөцөлдөөд ч юм уу тийм ээ. Эсвэл нэг хариуцлагатай ажил хийгээд одоо яг ажил үүргээ гүйцэтгээд явж байж магадгүй. Тэгэхээр үнэхээр аз гэдэг зүйл бол одоо хэнийг ч ялгалгүй ирж байдаг тийм ээ. Тэгэхээр үнэхээр л азтай одтой авъя гэж тэмүүлж чадсан, хүсэж чадсан тэр хүн маань бол одоо азтан болдог оо. Дугаар хариу өгөхгүй байна. Та дохио дуугарсны дараа дуу мессеж үлдээнэ үү? За, ер нь бол За, манайхан дуу байна уу манайхан? Дуу байна. За, дахиад нэг залгая. Ер нь бол нэг 3 удаа залгаж үзье. За. 95 55 78. За, сүүлийн 3 2 орныг бол манай хамт олноос бол нууцладаг байгаа. Тэгэхээр энэ бол одоо хувь хүний нууцлалтай хамааралтай зүйл болохоор. За, утсаа авсан байна уу? Байна. За, сайн байна уу та? За, сайн байна уу? За. За, би Улаанбаатар хотоос тантай холбогдож байна. Нэр алдар хэн билээ? Хоёулаа танилцъя. За, байхгүй, энэ эзэн алга байна шүү. Эзэн байхгүй байна. За, та өөрөө ямар хүн бэ? Холбоотой хамаарал холбоотой. Би эгч нь байна. Эгч нь байна гэж. За, тийм үү. За, манай утасны эзэн хэн гэдэг вэ? Охин биш энэ чи хүү шүү дээ. Үгүй утасны эзэн хэн гэдэг вэ гэсэн. Нүрзэд, Нүрзэд. Нүрзэд. Аа, за. За, сайн байна уу эгч. Манайх бол одоо Grand System сугалаа гээд Монголдоо үйл ажиллагаа явуулж байгаа тийм ээ. Ийм газраас холбогдож байна. За. За, тэгээд өнөөдөр бол одоо Монгол улсад маань тийм ээ 2026 он гараад 1 сарын 15-ны энэ сайхан бэлэг дэмбэрэлтэй дашны балжинан давтсан өдөр таны одоо дүү чинь азтан болсон байна. Аа, за, өөрөө ирсэн байж байсан. Ирсэн үү? За, эзэнтэй нь ярья. Байна уу? Сайн сайн байна уу? Аа, сайн байна уу? За, энэ өдрийн мэнд хүргэе. Аа, баярлалаа. За, Grand Systems-ийн хөтлөгч Дэлгэрмөрөн гэдэг хүн байна. За, та өнөөдөр азтан боллоо. Ер нь хэдэн төгрөгөөр сугалаа авсан бэ? 10,000-аар авсан шүү дээ. 10,000-аар 10 ширхэг сугалаа аваад, за таны тэр сугалааны дугаар дундаас 94 47 гэдэг сугалааны дугаар азтан болж та 17 Pro утасны эзэн болж байна. Баяр хүргэе. Оо, за баярлалаа. За, хоёулаа аль нутгийн хүн бэ? Хаанаас холбогдож байна? Аа, Улаанбаатар тэр Баянхонгорын. Аа, Улаанбаатарт амьдарч байгаа. Гэхдээ Баянхонгорынх уу, тийм ээ? Аа. За, манай Баянхонгорчууд бас сайхан өнгөлөг байна. За, тэгээд гайхалтай сайхан байна. Танд бол ингээд аз жаргал, инээд хөөр баяр баясгалан дээдийг хүсье. За, баярлалаа. За, тэгээд манай одоо Grand Systems-ийн хамт олон бол live-ын дараа тантай холбогдоод, за тэгээд та өөрийн биеэр одоо манай офис дээр зочилж ирээд энэхүү сайхан одоо утсаа өөрийн азын утсаа авах боломжтой юм шүү. За, баярлалаа. За, тэгээд үргэлж одоо азууд нь үргэлж дээшээ байж таны, тийм ээ, амьдралын чинь өглөөний замыг алтан нар гэрэлтүүлж үдшийн чинь замыг мөнгөн сар гийгүүлж явах болтугай. Аз жаргал хүсье. Маш их баярлалаа. За, баярлалаа. Танай хамт олон гэсэндээ баярлалаа. За, их баярлалаа. За, маш их баярлалаа. За. За, ингээд эрхэм хүндэт live үзэж байгаа Монгол зан болон та бүхэн минь бүгдээрээ, тийм ээ, нийт нь нэгний төлөө нэг нь нийтийнхээ төлөө гэдэг шиг энэ сайхан сэтгэл зүрхээр зориулж нэгэн сайхан одоо хүү залууд, тийм ээ, гайхалтай сайхан iPhone 17 утасны Pro утасны эзэн болгож чадлаа. Тэгээд үргэлжж одоо та бүхний энэ хийсэн буян үргэлж танд буцаж ирэхдээ будаа мэт үржих болтугай. Аз жаргал хүсье. Та бүхэн минь сэтгэл зүрхэн зориулж энэ сугалааг авснаар энэ зүйлд хүрж байгаа юм шүү. За, тэгээд дараа дараагийн маань энэхүү хонжууруудад бас та бүхэн маань нэгдээрэй гэж бас та бүхнээсээ хүсье. За, тэгээд Land Cruiser автомашин 30 сая төгрөгийн азтан, 1 сая төгрөгийн азтан, 17 Pro утасны азтан, Toyota Crown Royal Ser 2-ын азтан бас удахгүй тодроод явна. За, тэгээд мөн одоо 1 сарын 18-ны өдөр орой 20 цагаас манай Grand Systems-ийн хамт олон болвол Camry 50 автомашиныхаа азтан тодруулнаа. За, 100% дүүрсэн байгаа. Тэрхүү азтан маань бол одоо Монгол орны өнцөг булан бүрээс магадгүй Улаанбаатар хотод эсвэл хөдөө орон нутагт сум орныхоо хөгжил зэсгэнд хувь нэмрээ оруулаад ажиллаж хөдөлмөрлөдөг нэгэн сайхан одоо хүн тодорхой байхаа араа гэрийнхэн ч гэсэн одоо магнаа хагартал баярлах байх гэж би хувьдаа бодож байна. За, тэгээд баяр хүргэе гэсэн байна. Байна, зүгээр байна. За, дуу байна гэсэн байна. Эрдэнэтийн хүн хожлоо доо гэнэ. За, уучлаарай, Баянхонгорын хүн байсан шүү хөөе. За, Алтаа алтан зүл азтандаа баяр хүргэе гэсэн байна. Баяр хүргэе. Та нартаа бас баяр хүргэе. Өнөөдөр сугалаа авсан эрхэм хүмүүстээ маш маш их баярлалаа. За, ингээд өнөөдрийн маань хөө live энэ хүрээд одоо жаргах болж байна. Тэгээд та бүхэн минь дараа дараагийн маань сугалаандаа идэвхтэй оролцоод азтан болоорой, тийм ээ. Үргэлжж одоо та бүхний минь аз жаргал инээд хөөр баяр баясгалан дээр талгиж салгиж юу санасан 9 цагаан хүсэлэнд бүтэж явах болтугай гэсэн сайхан ерөөлийн үгээр энэ хүү өнөөдрийн live аа жаргая, аз жаргал инээд хөөрийг хүсье. Маш их баярлалаа live тай хамт байсанд..